Зам тээврийн ослоос урьдчилан сэргийлье. Нийслэлийн ерөнхий боловсролын лаборатори 115 дугаар сургууль. Зам хөндлөн гарахдаа заавал хэвшүүлэх дүрэм. Эхлээд замаар хөндлөн гарах аюулгүй газраа олж зогсоно. Зам хөндлөн гарахдаа замын хоёр тал руу сайн хар. Машины чимээг сайн сонсож хөдөлгөөн зогссон үед баруун гараа дээш өргөн зам хөндлөн гарч хэвшицгээе. Тээврийн хэрэгсэл дотор зорчихдоо ч бид аюулгүй байдлыг хангах үүрэгтэй. Хүүхдийн зориултын суудлыг хэрэглэснээр зам тээврийн ослоор гэмтэх эрсдэлийг 80 хүртэл хувиар бууруулдаг. 12 хүртэлх насны хүүхдийг автомашины арын суудалд тээвэрлэх хэрэгтэй. Ямар ч тохиолдолд хүүхдийн зориултын суудлыг урд суудал дээр байрлуулж болохгүй. Тиймээс хүүхдийнхээ аюулгүй байдлыг хамгаалахын төлөө автомашины зориултын суудлыг хэрэглэж хэвшицгээе. Зам тээврийн ослоос урьдчилан сэргийлье. Нийслэлийн ерөнхий боловсролын лаборатори 115 дугаар сургууль.